Тэрчилт. Цэлмэг, таач прокурор хүн биз дээ. Миний амар хэрэг илгэрнэ гэж юу бай. Цэлмэг прокурор. Хоёрын хоёр хүн амиа алдчихад. Миний ахын болж гэдэг. Чи буруу та. Үтээс татчих чи. Монгол эмэгтэй хүнд баймгүй харгас харин шинтэй эмэгтэй гэж үздэг. Чамшиг юм заяа. Бэж би үгээр хэлээч. Чамшиг юм заяа. Нөхөрч байхгүй, хүүхдч байхгүй заа. Чи ийм хүний өнөргөө юм чинь насан туршдаа ганцаараа хатаж амьдрах мэтэр. Тэр ч өтгөр шиг хүний чинь өөрийн гараар алхгаад. Хаа бас. Эсэж ирж байгаа юм шүү.